Сайн байцгаана уу, та бүхэнд энэ өдрийн мэндийг хүргэе. Орос улсын шуурга удирдлагын албаны дарга Бат-Төвшин байна. Газны зөв хэрэглээ, зохистой хэрэглээний талаар танд дараах заавар зөвлөмжийг хүргүүлье. За, ахуйн газ дээр болохоор дараах зүйлүүдийг бол маш сайн анхаарах ёстой. Хэрвээ бортгоны одоо газ байгаа тохиолдолд тухайн одоо газны битүүмж мөн редукторыг бол маш сайн шалгаж хэвших хэрэгтэй. Мөн бас хэрэглээс өмнө хамгааллын хийм бортго байгаа эсэх, шингэрүүлсэн болон завсрын ажлын сайжруулсан үед одоо хангалттай хэмжээгээр агааржуулалт байгаа эсэх, битүү орчинд тухайн газ одоо пропан буюу бутан нэг ихэн үнэр үнэртдэг тийм үнэр байгаа эсэх гэх дараах зүйлсүүдийг бол анхаарч бас үзвэл бас зохилтой. Хэрвээ дараах одоо битүү орчинд тийм ихүүн тийм үнэр гарсан тохиолдолд аль болох агааржуулалт хийх, мөн тухайн газыг хэрэглэхгүй байх бол зохилтой. За, мөн ахуйн газ орчихсон үед дараах хөнгөн хэлбэрийн хордлогууд бол ирнэ. Одоо жишээлбэл толгой эргэх, нүднээс нулимс гарах, мөн дотор муухайрах зэрэг хүний биед сөрөг нөлөө үзүүлдэг. Тийм учраас та бүхэн аль болох агаарт гарах, мөн онцгой байдлын ерөнхий газрыг дуудах. Хэрвээ бие муухайрсан, дотор муухайрсан гэж үзэх юм бол яралтай түргэн тусламжийн төвд хандна.